За сайн байцгаана уу? Та бүхэндээ өглөө өдөр орой мэндийг хүргэе. Ингээд та бүхэнтэйгээ цоо шинхэн дугаараараа уулзж байгаадаа миний хувьд маш их баяртай байна. За юу цаана гэсэн өнөөдөр та бүхэндээ Unlock My Boss гэд 2022 онд гарсан киног ярихад бэлэн болсон байна. IMDb дээр 8 үнэлгээ авч үзэгчдийн сэтгэл хөөргсөн энэхүү кино нь Webtoon цувралаас сэдвлэн хийсэн кино юм байна. 2000-ад оны ихэнх үед ээж нь Инсүү нэртэй хүүтэйгээ ярьдсан. Ээж нь хүүгийнхээ хумсыг авч өгчгөөд хумсаа энд тэнд үлдээх юм бол хулга нь хумсыг чинь идээд чиний дүрд ховирч шүү гэд айлгах санаатай хэлсэн чи хүү ээж ярьсан дөө хүний юм бол надтай адилхан хүүхдүүд гарч ирээд гэрээ ажил хичээл хийхэд туслана гэж сэргэлэнтэд хумсныхаа хэлтэрхийг гэрээрээ нэг цацаанаад юм да. За тэгээд киноны үзэгдэл одоо буюу 2022 он руу шилжин Silver Lining гэх нэртэй компани сүүл зохион бүтээсэн технологи хүмүүст танилцуулж байна. Тэр нь бодит амьдралаас хүмүүсийг тусгаарлаж виртуал ертөнц рүү оруулж чаддаг юм байна л да. Энэ бүтээлээ Kim Sonju гэдэг компани захирал нь өөрөө танилцуулж байдаг. Энэ компани нь бол ер нь бол Apple шиг тийм том компани юм шиг байгаа. Kim Sonju Baro гэх утаснасаа удирддаг хиймэл оюун ухааныг зохион бүтээгч юм байна. Kim Sonju-гийн нарийн бичиг нь Seon гэд бас энэ охин байгаа. Уг нэг хөөрхөн охин гэхдээ ааш цан царайшгээ ер нь сайхан биш. Тэр битгий хэл дарагдаач толгоноод сайхан ажиллаад байдгүй. Киноны ихэнд гардаг сэргэлэн банд Инсүү одоо өсвөр насны том хүү болжээ. Хувцс өмсөж цэцэрлэгийн хүүхдийг хөгжөөдөг, ажил хийдэг. Тэгсэн ажилдаа ирэхээс өмнө жоохон уучсан байж таарад тэр нь баригдаж ажилласаа халагдчихна. Мань хүн Silver Lining компани ахын шүтэн бишрэгч болохоор компанид нь ажилд орохоор маргааш нь ажлын ярилцлаганд орохоор болно. Kim Sonju захирлын гэрийг тэр чигээр нь Baro хиймэл оюун ухаан хяндаг. Захирал нь өөрөө ганц охинтой. Охин ааваараа үлгэр уншуулъя гэхэд үнэхэрийн завгүй Sonju маань нөгөө Barogоороо уншиж өг гэд хажигдаг. Маргааш нь Инсүү ажлынхаа ярилцлаганд ирлээ. Ээж нь утасны цаанаас дэмжлэг өгөөд нөгөөгч нь утсаар ирж салгалж яваад санамсаргүй нарийн бичиг эмэгтэйг мөрөгчхөв. Цамцан дээр нь кофе асгаад тэгснээ нөгөө хүүтэн сэтгэлтэй нарийн бичигч нь харин сайхан зан гаргаад цэвэрхэн цамц өмсүүлээд ярилцлаганд нь явуулдаг. Хүний нөөцийн албаныхан Инсүүг ажлын туршлага бас онцгорч гарч ирэх боловсралгүй болохоор тоосонгүй. Нөгөө хөгшөө ах бүр чи ямар зүрхээр ер нь энд ирсэн хүүхэд вэ гэд бүр басаад байдаг шүү. Инсүү урдаас нь би ажил хийж байж л туршлагатай болно шүү дээ гэд хэлээд барсангүй. Энэ хооронд захирал нь өөр том компани болох Bomyong компани захирал өвөтэй уулзаад сууж идэв. За мэдээж манай залуу Инсүүний ярилцлага олигтой болж өнгөрөөгөө дээр нэмээд түрээсэлж байсан байрных нь эзэн авгаа хүүхдээ өрөөнд нь оруулна гэд хөөгөөд гаргаж байгаа. Ингээд Инсүү маань өөрийнхөө мөрөөдлийн ажилд орч чадахгүй үр зээл нь нэмэгцээр хажуугаар нь орох харангүй болгон дээр. Дарин бичиг Seon өдөр болгон ажиллаа тараад эмнэлэг твтэж байгаа ээжигээ эргэн. Хамаг цалин ээжийнх нь нэмчилгээнд явдгийн байна л да. Бас ядаж яхад баахан өөрчиртэй нэг л өдөр эмнэлгээсээ гарч явхад мөнгө хүлэгч тосож аваад мөнгөө нэхэд даанч өгөх мөнгө байсангүй. Seon өөрт нь 50 сая воны өртөө юм байна. Инсүү аав ээж дээрээ зочилж очиод ээж аавдаа Бароропод бэлгэлдэг. Эхлээд аав нь ийм их мөнгө үрээд яах гээд байгаа юм бэ гэж байснаа яаж ажилтгийг нь хараад энэ чи харин сүрхий эд байна гэд харин ч сонирхдог. Энэ хооронд захирал Ёнгүн өвөө бас үеэлдүү Миронаар уулзаж гольф тоглолцоход оройн охинтойгоо салхинд гарахаар төлөвлөсөн бэ. Seon тэр оройны хурлаас чөлөө авч Sonju ганцаараа хуралдаа суучгаад охин руугаа яарлаа. Оройтж байгаагаа залгаж хэлээд урдуур нь орсон ачааны машиныг гүйц төрүүлэх гэж явж агаад сүлжээнд тасраад алга болчихдог. Охин нь өөр айлын хүүхэд гэр бүлтэйгээ цагийг өнгөрүүлж явахыг хараад их л гунигтай аавыгаа хүлээсээр. Тэгсэн чинь Sonju-гийн утас нь замдаа унаад утас нь 15% цэнэгтэй байна гэд байршлахаа зургийг ширэлждэг. Хүмүүс хараад тоглоод байгаа юм байна гэж бодсон ч яг үндэ Sonju нь өөрөө үнэнгийн бичиж байгаа болж таардаг. Яг тэр үед Инсүү өөрийгөө захирал болчихсон байна гэж зүүдэлж яадаг. Ээжтэй хэлсэн чинь ээж нь минийхөө наадах чи сайнны бэлэгдэл бэлэгч юм билүү гэд харин аав нь золигч чи зүү зүүдэлтэй унтж байгаа бол үгснийх нь ажил төрлөөд юм бэ. Аятайхан юм олж хийлтэй гэд Инсүүг ойр өгөөгөөд оруулчихна. Инсүү ааваасаа зүгтэж гай болж могоод хатгуулчихнаа. Өөрийнхөө хатгуулсан хөлийг яа гэжсэн ч гинт хажуу талаас нь манай захирал ах утсан дотроос туслаарай гэд 3 хувьтай үлчгсэн байж идэг. Тэгээд утасных нь цэнийг дуусч Инсүү ухаан алдчихна. Сэрээ тарсан чинь эмнэлэг твтж идэг. Совилогч нөгөө яриадээс утсыг нь өөрийнх нь байх гэж бодоод цэнгэлж үзлээ. Тэгсэн чинь цэнийг ороод нэрэл урдаас нь Sonju өөрийгөө танилцуулаад тусалсанд баярлаа гэж шууд 100 сая вон дансанд нь хийгээд өгдөг байгаа.
Сонжууч үргэлжлүүлээд надад туслах юм бол би дахиад мөнгө хангалттай өгнө. Харин чи миний оронд ажлыг минь гүйцэтгэхэд өгөө л гэлээ. Гэхдээ ер нь бол утсанд нь орсон шалтгаан нь өөрлөө хүн дээр ч сүнс нь утсандаа хорогдсон юм шиг байгаа. Гэхдээ утсандаа ороод хиймэл оюухан болцдгол юм бах та. За тэгээ зөндөө мөнгөтэй болсон Инсүү хүссэн болгоно аавна гэж удаад яг гэрэн дээр нь хурууныхаа хийг дарах гэж байтал ээж нь өрөөнд нь орж ирээд нөгөө хоёртой Silver Line компанид ажилд орчихлоо гэж баярлуулад маргааш нь ажилдаа яваад өгдөг. Явхахаа өмнө аав руугаа 50 сая вон бас хийж гинэ. Шинэхэн ажлын байр руугаа явах замдаа Инсүү Сонжууны ачаар бяцхан шопинг хийгээд бүр байр хүртэл авлаа. Гэхдээ ганцхан нөхцөлтэй. Олон нийтийн сүлжээнд зураг тавих хамаагүй олон юм ярьж болохгүй. Сонжуу нь утас болчихсон юм чинь юм ууж бас идэж унтах шаардлагагүй. Оронд нь яаж яваад утсандаа орчихсноо ойлгохыг хичээж байдаг. Сонжуу энэ явдлыг болохоос өмнөх тэр 7 хоногийг тэр чигээр нь мартчихсан байна. Ой санамжаа сэргийхийн тулд өмнө 7 хоног төлөвлөсөн ажлуудаа хараад нөгөө Бомьён компани захирлын өвөтэй гольф тоглолцоход охинтойгоо салхинд гарах гэж байсныг олж мэддэг. Сүүлд байсан байршлаа харахад Инсүүний утас олсон уулнаас арай хол байдаг. Бас унж явсан машин нь ор сурггүй алга болчихсон байж таарна. Тэгээд сайн гихч нь бодоод яг яах гэж гольф тоглохоор явсан бас яагаад машинаасаа бууж мод руу орсноо санах гэж хичээнэ. Хөөрхий гэрийнхний Сонжууныг хайсаар санаан зовоостой. Sky Media үйлчилгээний Family Box багц шинжлэгдэж, мянган кинотой багц болон Аз хит цувралуудаар төрлөө нэмлээ. Өнөөдөр та бүхэндээ ярьж байгаа Unlock My Boss киног Sky Media болон Go+ үйлчилгээний Аз хит цувралаас үзсэн байгаа. Мянган кинотой багцыг ердөө 9900 төгрөгөөр идэвхжүүлээд Unlock My Boss киноныхаа бүх ангийг болон Аз хит цувралуудыг үзэх боломжтой. Мөн эдгээр шинэ супер кинонууд нэмэгдсэн байгаа. За тэгээд Инсүү Silver Line компани ерөнхий захирал болчихж байгаа юм да. Эхлээд чухал хүмүүсийн нэг болох Бомьён компани гүйцэтгэх захирал Мирантай танилцсан. Мираны аав нь 2 жилийн өмнө хүндхэн өвдсөн учраас аавыгаа орлож байгаа юм байна. Бас компани дэд ерөнхийлөгч болох Янгүн гээд өвөө байгаа. Янгүн өвөө Мираны аавын дүү. Инсүү нөрөө рүүгээ орох замдаа хамгийн түрүүнд нөгөө нэг хүний нөөцийн басамжлаад байсан хүнтэй бас нарийн бичиг Сеёнтэй таарлаа. Сеёныг хараад өө чи чинь нөгөө надад цам цөгдөх хүн байна штэ гэсэн чи Сеён саяхан л ярилцлага өгж байсан хүн ганц шөнийн дотор захирал болчдсон байна л да гэдэл их дурамжхан хүлээж авдаг. Харин нөгөө самюн чинь өөрт нь шаал өөр хандаад хамаагүй сайхан ааштай болчихсон байдаг. Инсүүнд би өмнө захирал ээж үзээгүй штэ. Зүгээрээ хүн ямар захирал болж төрдөг штэ гэд ойлгоноод бас өмнө муухай хандсандаа уучлалтгүйдэг. Нарийн бичиг эмэгтэйг ажлаас нь халах энэ гэд юм яриад байхаар нь Инсүүн Сонжуунаас юм асууж үзлээ. Сонжуу хариуд нь уул нь ажлаа сайн хийдэж шүү. Намайг бас сайн мэднэ. Тэгэхээр намайг олох гэж оролдох нь магадгүй бас миний хуваарийг тэр чигээр мэдж байгаа. Бүр цуг гольф тоглоход явсан юм аа л гэж хэлдэг. Тэгэхээр нь ер нь бол Сеёныг хамгийн найдвартай хамтрагч эсвэл хамгийн аюултай дайсан байж магадгүй юм байна гэд боддог. Инсүү өрөөнөөсөө гараад явж исэн чинь нэг ажилтан үйлчлэгч ихчийг хөл дээр нь хувингаан тавьж өөрийг нь доромжлоо гэж загнаад байж идэг. Эхлээд Инсүү тоосонгүй. Тэгсэн чинь нөгөө ажилтан чинь бүр үйлчлэгч ихчийг хэл амаар барьж идэх нэ. Тэнгүүтэл нь Инсүү дундуур нь ороод ажилтан загнаж болиулаад хажууд нь байсан Сеён өөрийг нь шин захирал болохыг нь ажилтанд хэлв. Уг нь иймэрхүү хэрэгт оролцож болохгүй гэж Сонжуугийн гэрэн дээр бичээстэй байгаа юм байна. Гэхдээ Сонжуу энэ удаа анхааруулад өнгөрлөө. Дараа нь өрөөндөө Сонжуунд гар утсыг нь компьютертэй холбоод Сонжуу нь өөрийгөө өвчтөе учраас түр хугацаанд Инсүүнийг өөрийнх нь оронд тавилаа гэдгээ хүмүүст мэдэгддэг. Сонжуу нь гэрт нь ороод Сэбэнд нь дугтуу байгаа тэрийг нь аваадах гэхээр нь ямар ч үсэ өрөөнд нь нууцаар ороод кодыг нь хийгээд Сэбийн нээсэн чинь нөгөө дугтуу нь байдгүй. Дугтууга хайж явах оронд Сонгбо Жихэгээд хоёр ажилтан орж ирээд Инсүүнд яг баригдах гэж байхад Сонжуун тэр хоёр руу цалин нэмсэн мессеж явуулчихна. Мөнгөнд дургүй хүн байхгүй хой нөгөө хоёр баярлсандаа анхаарал нь сарнаад яваад өгчдөг. Сонжуугийн гэрээс гараад явж байсан чинь утсан дээр нь мессеж ирээд би энэ утасны эзэн байна. Утсыг минь надад яаралтай буцааж өгөө гэхэн дэр. Инсүүн гайхаад үгүй утасны эзэн чи утсан дотор байхад гэж бодоод мессеж явуулсан хүн нь нууцлсныг анзаарав. Жинхэнэ Сонжуу байсан бол компаниг нь өөр хүн авч яваад байхад юу гэж л юм хэлэхгүй байв гэжтэй тэр хүнийг хэн болохыг нь олж мэдэх хэрэгтэй гэж үзлээ. Утсаар хүн олно гэдэг худлаа болохоор компьютертэй холбох шаардлага гарав. Тэгээ Сонжуу Инсүүнд чи манай гэрт хонжээ. Тэгэхгүй бол гадуур хонжаагаад хүмүүс чи бит хоёрын яриаг сонсчихноо л гэдэг.
Энэ хооронд нарийн бичиг сонгоботой захирлын талаар ярилцж үзээд сүүлд хизээ харцгааснаа бас охин дээрээ очиж амжаагүй талаар ярьдсан. Иесус Сонжууны гэрт түр зур амьдрахаар болж охинтой нь хүртэл найзалж тоглоод байжээв. Охин өөртөө тоглох хүн байгаа болохоор их л баяртай хүлээж авдаг. Харин сонгобоо жинхэнэ хоёр захирал одоо хаа намаагүй хүн гэртээ байлгаад нэг л сонирн байна да гэж ярилцаад бас сонгобоо яах аргагүй захирлын хоолойг сонсох шиг болсон юм да гэд орхино. Иесус опстоо ороод шууд л нөгөө дугаарыг нууцлах хүнийг муших гэж оролдоно. Сион ээжигээ ирэхээр эмнэлэгт ирсэн чинь ээжийг нь VIP өрөөлөв шилжүүлчихсэн байж идэг. Бомьян компани гүйцэтгэх захирал Миран төлбөрийг нь төлчихсөн гин. Миран Сионд шин захирлаа сайн анзаарч байгаарэ. Нэг л нооттой байгаа шүү л гэж анхааруулдаг. Сонжуу нөгөө дугаараа хэн болохыг нь олж чадсангүй. Оронд нь нэг санаа төрдөг. Энэ дугаарлаа буцаж залгаад бид хоёр яаж чадахгүй гэхдээ зөв цагтаа залгавал олж мэдэж магадгүй. Чи маргааш хурлын үеэр буцаад залгаал гэлээ. Маргааш нь төлөөлөгчийг хурлуулж хурал эхлэхээс өмнө бүх гишүүдийн хувцсыг хурааж аваад ард талд нь нэрийг нь бичүүлээд хайрцагт хийлээ. Хурлынхаа үеэр залгаад үзсэн чинь нэг утас дуурдаг юм да. Аваад гартал нэр наагаагүй утас байдаг. Төлөөлөгчийн нэг нь за хурал дууссан юм чи хэдүүлээ яв цаа уйдаа гэд бүгд өөрсдийнхөө утсыг гэлс аваад явчихв. Яг хэний утас дуурсныг нь мэдэж чадсангүй. Иесус Сионтой машинд явж байхад нь Иесусний аав нь залгаад Сион хоёр утастайг нь анзаардаг. Тэг чи хоёр утастай юм байна. Тэгэд нөгөөх нь хэний утас юм бэ? Бас байнга чихвч зүгээд хүн тайлан тавиад байгаа юм шиг уцаан бариад явж идэг. Тэгснэ гинт урдах хавцлаад чиглэж хаацлаад хүчээр Иесүнийг яриулах гэж үзв. Иесүнч бууж өгөөд бүх хүнээ Сионд хэлнэ. Сонжуу бас өөрөө хэлж байд Сион итгээд маргааш Сионд нөгөө чихвч өгөөд тэр гурав хамтарч ажиллахаар болж байгаа нь. Иесус нуулан Сионтой найзлах гэд яриа өгөх гэж оролдогч Сион түүнтэй хөндий хэвэрлээлээ. Бас Сонжуу 7 хоногийн өмнө юу болсноо санахгүй байгаа болохоор Сионд бүрэн итгэхгүй байгаа. Тэгэхээр Сион гольф тоглосны дараа ээжийнх нь би муудсан болохоор захиралдаа явуулсан мессеж байршил тогтоогчороо нотлоод Сонжуу үнэмшиж эргэлзээндээ уучлалтгүйдэг. Сион бас захирлыг нь Иесус хулгайсан гэж гүтгсэндээ уучлалтгүйдэг. Сион гольф тоглосны дараа ямар нэгэн сэжигтэй юм байгаагүй дээ. Самсуу над дээр ирээд хаашаа явах гэж байгааг нь асуугаад байсан. Гэт тэр гурав Самсуу гэж нэг нөхрийг нэгжиж үзэхээр болдог. Цаашаа юу болсныг нь парт 2-аас олж үзээрэй. Ингээд энэ удаагийн бичлэгтэйгээ хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Бичлэг маань таалагддаг бол лайк дараарай, саб дараарай. Нэр энэхүү киноны үргэлжлэлийг та бүхэн маань үзмээр байгаа бол Sky Media болон Go+ хуйланд нь байгаа шүү. Бид бүгдийн үзэх дуртай төрөл бүрийн кинонуудыг багтаасан Family Box кино багц шинжлэгдэж 1000 кинотой багц болж Аз хит цувралуудаар төрлөө нэмлээ. Хан тэнгэрийн нулимс тусааю хангаар дунаадч тэр юм уу тавалжин уулын хатнаас тунгалагар шам урсан